За би дагаж орж ирж байгаа хуулиуд хоёр хуультай холбогдуулж асуулт асуулт тавина гэж бодсон юм. Мэргэжлийн хяналтын тогтолцоог илүү боловсруулахтай холбоотой хуулиуд нөгөөх нь хүний орлогын албан тартай холбоотой хууль. Мэргэжлийн хяналтын талаар Америкийн сайд бас сайн нэлен дэлгэрэнгүй хариулчлаа. Ер нь бол засгийн газар улсын их хурлын өмнө бүх хуулийн хэрэгжилтийг бүх шатнд хариуцж тэгээ тайлгнадаг үүрэгтэй учраас одоо хөвчлөлт оруулаад ялангуяа засгийн байгууллагууд, төрийн байгууллагууд, захиргааныхаа байгууллагуудын хувьд, төрийн байгууллагын хувьд энэ хяналт шалгалтын ажлыг яаж хийж ийн гэдгийг илүү төрийн алба гэдрөө хандаж ийм өөрчлөлт оруулах гэж байгаа зүг гэж бодож байгаа. А энэнийхээ хажуугаар мартаж болохгүй зүйл юу гэвэл одоо тэртээ дэргүй хууль нь байж байгаа стандарт чанар тийм ээ үйлдвэрлэл, үйлчилгээ, бүх зүйлийн стандарт чанарт үйлдвэрлэл эдгээр тавьж байгаа хяналтаа бол алдагдулж болохгүй. Зөвхөн захиргаагаа төрийн албаа руугаа хандаад нарийн мэрэгжлийн хийдэг юмудаа яаж илүү боловсронгүй болгож хажуугаа нь давхардуулгүй явуулах уу гэдгээ дараа дараагийн төр дүрм журмынуудаар их нарийн тооцох хэрэгтэй гэж ингэж бодож байна. За дээр нь одоо ч гэсэн засгийн газрын хэрэглэх газраас энэ хуулийн хэрэгжилтийн явцад яамдаас мэдээ тайлан аваад мониторинг хийгээд дүгнэлт хийгээд явдаг нэг юм функц сож байгаа. Энэ бол байж их хэвээр функц гэж би боддог. Шинээр оруулж ирж байгаа зорилт функцүүдтэйгээ их зүү үйлд бол боловсронгүй болгоод цаашаа өргөжлүүлээд явах нь зүйтэй. Харин одоо оруулж ирж байгаа шин санаанд ер чинь сайн суур байж байгаа шүү гэдгийг нэг хэлчээ. Энэ дээр асуулт алга. За хууны орлогын албан тушаалын тухай хууль дээр нэг юм санаа байна. Би бас банкны хороон дээр хэлсэн. Ажлын хэсэг энэ нэг ярихтаа анхаарч үзээрэй гэдгийг хэлсэн байгаа. Анхаарна байх гэж бодож байна. Тэгээ одоо бол энэ хувийн хүмүүсийн орлогоос нь хамааруулаад бага орлоготойгоос нь бага их орлоготойгоос нь их орлого авах юм санаатай хууль төсөл орж ирж байгаа. Зарчмын хувьд шатарсан ийм татврын тогтолцоо байхыг бол би зүг гэж боддог. Ялангуяа манай нийгэмд энэ баяа ядуугийн ялгаа их болчихсон дундаж анги гэж бас хөлтөрөө бас чадахгүй байгаа энүүд бол энэ зүг. Гэхдээ оруулж ирж байгаа хувь нь бол харьцангуй бас их өндөр байна. Шүүмжил их явж байгаа шүү яг энэ асуудлаар. Жохон гайгүй юм хийж байгаа хүмүүс нь орлоо болохоор тэрнээс нь илүү их авах гээд байна гэдэг. Энэ өөрөө бас янз бүрийн асуудал үүсгэж магадгүй юм ба. Банкны хороон дээр ч гэсэн анхаарах бах. Тэгэхээр миний санаа бол ийм байна. Одоо бидний авах гээд байгаа татварыг хүмүүсийн ил байгаа орлогоос авч байгаа байхгүй юу? Яг тайлгнцсан тийм ээ би тэдний төрийн орлоготой ил тавьчихсан. Ерөнхий сайд юу гэж хэлсэн бэ гэхээр Монгол далд эдийн засаг байна. Бараг ил эдийн засагтайгаа адилхан хэмжээний шиг юм далд эдийн засаг байна. Энийг яаж ил болох вэ? Энгээр гүйж байгаа мөнгө орлогыг яаж хэрэгэлтэнд оруулах вэ гэдэг онцгой анхаарах хэрэгтэй гэж. Тэгээд яг энэ үүднээс аваад үзвэл бид нар хувийн орлогын татвар ийг нэмэгдүүлэхээсээ илүү энэ тансаг хэрэглээний татвар дээр онцгой анхаарах хэрэгтэй юм биш байгаа. Яагаад гэвэл яг танс одоо хууль усаар олсон далд эдийн засгаас авч ирсэн мөнгөний ил гардаг цэг нь яг энэ хэрэглээн дээрэ борлуулалт юм бодлож авах зарцуулах үед энэ дээр гарч ирдэг байхгүй юу? Албан ёсоор хаанч тусдаг гэсэн мөртлөө баахан үнэтэй юм авдаг том хэрэглээ хэрэгэлдэг. Тэгээ үнэхээр далд эдийн засаг ийм том байгаа бол энэ дээр тооцоо хийж үзээд энэ тансаг хэрэглээнээс энэ мэддэггүй орлогоос зарцуулж байгаа мөнгнөөс нь татвар авах нь одоо энэ төсвийн хуулийг дагаж орж ирсэн хувийн орлогын албан татвараас олох 12 тэрбум төгрөнөөс чинь арай илүү гарах юм шив зээ. Энийг заавал тооцоо хийж үзчихээж ажлын хэсэг дээр ярьчиж тэмүүлэн дараа тийм ээ. Анхаараа би. За энэ хөлт гүшүүнд Немагийн хөлт гүшүүнд 1 минут үгүй. Далд эдийн засгийн янз бүрийн бүртгэл тусдгүй орлого ерөөсөй гарч ирдэг цэг нь энэ болохоор энэ дээр нь л барьж аваад юм хэвэл нийгэмд ч ойлгомжтой болно хүмүүсийн дургу хүрх нь ч бас гайгүй болно гэсэн ийм би бодолтой байгаа. Тэгэхээр сангийн яам одоо яаралтай өөр ямар яамд энэ мэдээлэлнүүдийн татврын газарч байна уу? Энэ тооцоо хийгээд ажлын хэсэгт төсвийн банк гараанд өгөх хэрэгтэй. Тэрний дараа энэ асуудалд яаж хандах вэ гэдгийг улсын хурлд шийдэх байхаа. Би бас нэлээ олон гишүүнтэй санал солилж үзсэн. Засгийн газар дээр энэ асуудлыг хилэлцсэн протоколтой танилцсан. Тэгэхээр үнэхээр бас хоёр янзын байр суурьтай байсан юм лээ. Нэг хэсэг нь яг ийм тансаг хэрэглээ ийм зүйлээс татвар авах нь зөвгээд нөгөө хэсэг нь хувийн орлогын татвараас авъя гэд. Би бол ийм байр суурьтай байгаа. Энийг тооцож үзээ, тооцоогоо үзүүлээд тэгээд эцэлж шийдэх
энэ дүгнэлт гаргах материал бэлдэж өгөөрэй. Тэгж дараа нь энийг ярих хэвээр. 12 тэрбум л юм байл шүү дээ. Учиргүй их биш. Гэхдээ нийгэмд үүсэх толгой нь өөх ойлголт. Хамбатар харуул. 8 дугаар микрофон. За яг хөл төгшөний асуултанд хариулъя. За бид бол яг энэ хувийн орлогын албан татвартай шаталтаа болгохдоо бид нар орлого олоход нь бас зориг үлдээ. Яг орлогын дүнг харах юм бол нөлөөлөл нь бол тийм бол өндөр биш. Гэхдээ бид энэ орлогын тэгш хуваарлалтыг бий болгох зорилгоор ер нь энэ шаталтаа байх нь зөв юм а гэдэг байдлыг их нэлээд оруулж ирж байгаа юм. За бид өмнө нь бол энэ шаталтыг оруулаад бас хэрэгжилтэн дээр асуудал үүсэт буцсан тохиолдол байгаа. За ерөнхийдөө бол дэлхийн босод орнуудын жишээ бол бүгд ер нь хуугны орлогын дотор бол бүгд шатал руу явцсан. За манайх бол шаталсан татвартай биш. Тэгэхээр энүүн дээрээ бол бид энэ шаталсан байгаа нь зөв юм а гэж за нөгөө талдаа таны асуусаа тансаг хэрэглээний татвар гэдэг юм яа сүлийн хэдэн жил сангийн нэлээ судалсан энэ асуудал үе төсөө оруулж ирэх болгонд яригддаг асуудал. Гэтэл тансаг хэрэглээний татварыг хувь хүн яг хэрэглээнд нь ногдуулаад аваад амжилттай хэрэгцсэн энэ улс орон их ховор байна. Яг хэрэглээнд ногдуулаад голцоо буцаж тэрийгэ болсон тохиолдууд нь их байгаа даа. А нөгөө талдаа голцоо тансаг хэрэглээний татварыг юун дээрс гол нь аваад тэрс хөрөнгөн дээр нь авч байгаа. За тийм учраас одоо бид нар энэ үйлдвэрлэх хөрөнгөний татварын тухай хувьд өөрчлөлт ороод хоёроос дээш орон сууцтай орон сууцсан дээр нь үйлдвэрлэх хөрөнгөний татвар авахар ийм хууль батлагдаад энэ ирж байгаа. Гэтэ бид яг энэ юун дээрээ бол үйлдвэрлэх хөрөнгөний татвар хот нэг хоёр орон сууцтай юм мөн дээр бол нэгэн дээр нь үйлдвэрлэх хөрөнгөний татвар бол аваад явна гэж тансаг хэлбэрийн энэ яг үйлдвэрлэх албан татвар хууль боловч яг шин чанар нь бол тансаг хэрэглээний юм татвар байгаа. Яг хөрөнгөн дээр ногдож байгаа. Тэгэ энийг бол хэрэгжүүлээд эхлээд бол ингээд явцсан бол тансаг хэрэглээний татврыг бол бид хэрэгжүүлж яана гэдэг ийм байдлаар юмнуудын тооцож байгаа. Бид нэр шаталт юм дээрээ бол за далд эдийн засаг ер нь бол гол юм бол яг манай дээр бол гол судалгаа антаас ингээд харахад бол манай дээр хамгийн том далд эдийн зүйл бол ер нь үйлдвэрлэх хөрөнгө төр байгаа. За хөрөнгийн үнэлгээний асуудлууд байна. Хөрөнгийн бүртгэлийн асуудал байна. Сүүлийн хэдэн жилийн одоо захин бүртгэлийн асуудал дээр захимжуулалт дээр анхаарсан юм ерөнхийдөө бол бид нэр манай харьяан нөт бас мэдээллийн төв энэ төрөд дамжуулаад ерөнхийдөө бүртгэлээ бид нэр ил тод болгоод энэ дээр үндэслээд бид тэр хөрөнгийн татваруудаа бид нэр үнэлгээний зөв тогтоогод авах нь бол илүү зөв юм а гэсэн энэ байдлаараа төлхөө бид ажиллаж ингэж явж байгаа л да. Үр дүнгууд нь бол эхнээсээ гараад эхэлсэн ийм байдалтай байна. За зочин танилцуулъя. Улсын хурлын гишүүн Бямс өрөнгийн энх хамгалангийн урилгаар Говлтай аймгийн Тайшир сумын малчтын төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За та бүхэнд улсын хурлын нийт гишүүдийн нэрийн өмнөөс эрүүл энх хамгийн сайн сайхан мөхнөө хүсэн ёроё. За одоо улсын хурлын гишүүн Бямс өрөнгийн энх хамгаллын асуулт